비 за өндөр хичээлдээ тэгэхээр хичээлээ ихтэй хэлсэн. За юу гэж? Монгол улсын төрийн дадлага. Монгол улсын үндсэн хууль 34 өдөр болсон цагаас буюу 1992 оны 2-р сарын 12-оос эхлэн энэ дадлага бид нар хэрэгжиж ирсэн байна. Яг одоо энэ хэрэгжиж ирсэн. За төрийн дадлагын хэмжээ нь болохоор нийгмийн хайрцаг байдаг. За цөөндөр өгөн ямар ч штэ нэг гэдэг. Тийм байна. Улаан нь болохоор Манган Баатарын. Тийм байна. За алтан саян байгаа тийм ээ. За саян нь болохоор Монголын ард түмэн эренгийн хурц өнөр өтгөн сонор саруу төр шашнаа мандуулан сэтгэлэн хөгжиж үрд Манган Баатарыг бэлддэг байна. За замны самбар нас нь төрийн дадлага маань хэмжээ нь байна. Та нар хүний жижиг дадлага харж байна уу? За зөв багш нар өнөөдөр надад ийм жижиг дадлага байсан учраас байсан. За өнөөдөр хичээлээр хэвлэхэд багш нь зурагчнаас энэ дадлага төрийн дадлага томоор угаалахыг хүссэн байна. За та ширээн дээр байгаа дутууга энэ төрлийн дадлага маань нөгөө миний жижигэн дадлага тийм ээ. За дараа. Нөгөө зурагч маань миний төрлийн дадлага нэг ийм болгож хүргэсэн. Сонссон байна тийм үү? За нэг ийм гэж угаасан байна. За дараа. Ингэж бас сонссон байна тийм үү? За. Аль зөв угаалт вэ? Хамгийн нөгөө зөв дадлагын хэмжээний за тэгвэл бүгдээрээ энэ дадлагынхаа шуумаар хэмжээд үзтээ. Анхны дадлага ямар хэмжээтэй байсан? Миний өгсөн. Багшаа манай ширээн дутуу ширээтэйсэн. За
Миний пеналыг хааш нэг. Хурдан 6-аас. 9. Энэ 6 байна ш. 3 Энэ 1
За тэр нь ямар хэмжээгээр хэд дахин хэмждэг ихсэн байна. За жиг тос хуралдыг процент гэж нэрлээд бид нар chaos гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл сая энэ дээр кал гэсэн үг. Чаан хоёртой. Яг л энийг ийм болсон тийм ээ. За одоо бүгд сая хоёр энэ түрийн далбагаа нөгөө жижигэн далбаа хоёроо цаасан дээр 80 ватер цаасан дээр 80 Ранахта Монта параж жоохон цаасан тавиарай. Энэ хоёр ч гоё. А, Б, С, Д. С, Д. За яг харагдаа энийг А штрих, Б штрих, С. За А1 чи да. А1, Б1, Д1 чи. За тэмдэлч. Мастраа. Жижигэн А, Б, С, Д. За тэмдэглэж нөө. За тэгвэл ширээн дээр чинь ба. Заавар гэсэн мод. Заавар гэсэн мод. За энийг уншаад. Зааврын дагуу. Зааврын дагуу.
Шодон гэж би ялгаа нь юу вэ? Шодон Цаашаа үргэлжлээд явна тийм ээ. За. Нэг үү. За ингээд чир татаад байна. Шулуун шүү дээ. Бүр явуулаа. Шулуун шүү. Задран цэцэнийг юм байна тийм ээ.
Гэлцээ аваас төвлөлт. Чинь юу
Би 20-ыг 8 орно. Ингээ бүгдээ суу энийг би 28 орно. 10 За зөвхөн баг. Зургаас нэг хүчтэй өөрхөн багийн хэсэг тайлбарлах та. За энэ хараа. Адуу нэггүй бас нэг үсэг. А1 бас А тэгээд ингээд шулуунаад Б1 Б-ийн дайруулах шулуунаад Д-ийн Д дайруулах шулуунаад Б-ийн Б дайруулах шулуунаад дараа тэднийхээ оцлыг ойлгуулсан. Үүнээрээ А1-ийг А хуваахад 2 ОБ1-ийг ОБ хуваахад 2 ОЦ1-ийг ОЦ хуваахад 2 АБ А1 Б1-ийг хуваахад 2-ыг өгсөн. За тэгвэл бид энэ оцгийг комментиг төгс хийлээ байна. Комментиг төгс хийлээ. За суу. Шамана. За. За бид комментиг
За дээрээс бүгд багуудыг харахад хэд багч юм бэ? Хоёр. гараад байна тийм үү? Тэгвэл биднийг нэгийг хуваахад 2 бас яасан. Төрийн талбайны маань уртын уртад хуваахаар ямар ч чийсэн. Бас 2 хүрчихсэн тийм үү? Тэгвэл за юу ч яаж тайлбар хийх вэ? За бид тэгвэл энийг бид гомитес хөргөл гэж яриад байгаа. Гомитес хөргөл жижиг юмыг сонгох юм уу? За гомитесийг бид нар за тэмдэглээд байгаа. Гомитесийг бид нар артикулээр хаагтэр гэж хэмнэдэг. За бидний сайн басаад ажилласан. Процент хэд гарсан? Хоёр гарсан. Тэгвэл аваад зүгтээ 2 гэсэн проценттэй юу ийсэ? Гомитес. За тэгвэл бүгдээрээ. За энэ яаж болох вэ? Юу гэсэн бэ? За зураг. Тэр зураг. Процент хийдэг чинь. Гурав гэж бодож байна. Гурав юу гэж ярьж байна? Гурав дахин сонсон гэж ойлгож байна. За бүгд зураад үзтээ.
бид нар комментиг амьдрал хот дээр гэрэлтэг олон жишээ байдаг. Жишээ нь ямар юм бэ? За энэ комментиг Монголоо Мөн тийм ээ. За энэ Зааны бид шугам дурын гişэлээр үздэг. Алсгалт. Гол байгаа юм, наа байгаа юм. Хамжиж хоёроо тийм ээ. За бидний даалгавар. За бидний амьдрал хот компьютер хүрсэн зүйлсийн жишээ амьдрал хотод болж үзсэн жишээ бичиж байна. За бидний даалгавар. Бодлого Остон шунрын батамигис